Ажлын хэсэгт анх үндсэн хуулийг баталгаажиж байсан одоо ч гишүүн байгаа 5 гишүүн за мөн цөөнх 2 намын төлөөлөл багтсан байна. Үндсэн хуулийг өөрчлөх хэрэгтэй юу гэдгийг судлахаар байгуулагдсан ажлын хэсэг 2 жил орчим судлаад өөрчлөлт хэрэгтэй гэсэн дүгнэлт гаргасан. Одоо ч юм яг ямар хэсэгт нь өөрчлөлт оруулах вэ гэдэг дээр нухацтай хандах нь энэ ажлын хэсгийнхний зохион байгуулалт болж байна. Монгол улсын одоогийн хүчин төгөлдөр мөрдөж байгаа одоо баг дийлэнх нь байж байгаа 7 нэмэлт гэж тооцох юм бол 92 оны үндсэн хууль бол одоо бүгдээ өөрчлөлтчээр үйлчлээ. Тэгтээ дотор нь одоо бас хамгийн түрүүнд одоо 99 2000 онд амжсан 7 нэмэлтээс болж гарч байгаа уршигыг нягтлан үзэх ёстой. Ер нь цаашд одоо бидний 23 жилийн практик байна тийм ээ. Энд одоо тохиолдсон үндсэн хуультай холбоотой төвшин дүр гарцааг хийх юм юу байна гэдэг тавлж ярих хэрэгтэй. Энэ хад бол бидний үндсэндээ дэг маягтай мэдлээ та. Их тодорхой байна. Үндсэн хуулинд нэх олон төрлийн өргөн хүрээтэй нэмэлт өөрчлөлт гэж ярихгүй. Парламентийн засаглалыг илүү боловсронгуй болгох, бэхжүүлэх тэр чиглэлийн нэмэлт өөрчлөлтийг ярихаар ерөнхийдөө зарчим өөрийн драма болол ярьсан байна. Бүх нийтийн санал асуух уу гэдэг тухайд хэр хэмжээний өөрчлөлт хийх вэ гэдгээс шалтгаална гэж их сурвалжууд тооцж байна. Засаглалыг өөрчлөх гэх мэт том хэмжээний асуудал ярихаар бол энэ тухай ярина. За тэргүй үндсэн хуулийг дордуулсан 7 залт гэдэг хочиг аваад байгаа залтуудыг өөрчлөх хүрээнд бол олон нийтийн санал асуулга авахгүй гэж үзэж байна. Үндсэн хуульд нэмэлт оруулах журмын тухай хууль гэж баталсан байна. Энийг хүрээг нэлээд барих хэрэгтэй болж байгаа юм. Эхний шаардлага бол. Тэгэхээр үндсэн хуулийн тодорхой тим зүйл ингээ хөндөхгүй гэж одоо заасан дээрний бид хөндөхгүй байх, хууль мөрдөхөөс хөндөхгүй байх болно. Тэгэхээр хэрвээ одоо ухаан ерөөсөө засаглалын хэлбэр Монголд одоо болохгүй байх гэж үзэх юм бол тэр хуулийг мөрдөхөн байгаад ард нийтийн санал асуулга явуулаад ингээд үндсэн хууль их юм нэмэлт оруулах юм боломж бол бий л дээ. Гэхдээ тэр бол тэгж тонгоцоолоход айгүй хэцүү хэрэггүй гэж бодож байна. Өчигдрийн хурлаар ажлын хэсэг хаврын чуулганд багтаагаад төслийг өргөн барих үүрэг авсан. Намынхаа эрх ашгийг дээгүүр тавьж ашиг сонирхлоор хандах магадлал өндөр гэдэг утгаараа үндсэн хуулийг сонгуул болохоос наан 6 сарын дотор өөрчилж болдоггүй. Тиймээс эрх хаврын чуулганаар үндсэн хуулинд өөрчлөлт оруулах төслийг өргөн барьлаа гэхэд хилэлцэх богинохон хугацаа энэ парламентод байгаа юм. Гэтэл үндсэн хууль нь хөнгөн хумгаа хандаж болох хууль биш учраас сайн боловсруулалт намуудын зум эрх ашигтээр нэгдхийг шаардах нь. Бид энэ сэдвийг үргэлжлүүлэх болно. Синий мэдээ Бацангил. Энэ мэдчлэн бид нар ингэж